За, тэгээ судалгаа юм да, тийм ээ. Өсөж байгаа би өөрөө мэддэггүй шүү дээ. Энэ дээр жоохон бие яриад нэг аштайхан тасахгүй. Шал өөр үзэл үзүүлээд. Шал өөр болон бүжиглээд. Аймар гоё баярлж байгаа. Хүүхэд баярлж байгаа шүү дээ. Яг тэгцэл гоё олон удаа. Тэр нэг надад аймар гоё санагдсан. Яг хангай аварга авсан, тэгэл ерөнхийдөө сэтгэл зүйч тэгэл хэлбэлзэж байгаа шүү дээ тухайн үед бол тэгэл яг 3 дахь жилээ 5 дээр гараад ирсэн. Тэгээ юм бодогдож байгаа юм чи тухайн үед. Тэгэл яг хуу гараал талбай дээр гараа байж байна. Засвал охид дээр чи 5 дээр амлуулсан хүмүүс чинь тэгэл гараал яриа өрнүүлнэ шүү дээ сайхан. Тэгэл ах чи өмнөх жил нь бас нэг 5 дээр хэнийг авсан гэлээ тааж гаргаж ирсэн. Эрхэн баяр. Эрхэн баяр аваад 5 дээр унсан гээд 5 дээр унсан гэж байгаа байхгүй. Тэнгүүд нь за ах одоо тийм түүх давтагдана гэж байгаа байхгүй. Энэ жил дүүн 5 даваад цол аваа штэ ах гээл ямар ч байсан тий. Тэгэл яриад гарч ирсэн. Тэгэл барилдааны явцад бол тэгэл зөндөө бид хоёр чинь тэгэл тий. Аваа чинь тайвшруулна, одоо яаж ийж юм те. Нөгөө өрсөлдөгчөөс ирэх мэхийг те хэлнэ, одоо наа чи тэгж тэгэх гээд шүү. Жоохон муудаад байна, тэгээд байна гээл. Ер нь тэгэл тал талаасаа л яг ингээл багш шавь шиг л ярина штэ засуулж байгаа хоорондоо гоё. Тэрийг маш анзаарсан. Би чи хангай аварга дайраал явсан, би тэрийг гаргаал хариулаад өөрөө ирэхгүй тэгэл гүйж байгаа штэ, хурд аваал гүйсэн. Хөмөрлөө. Дагуулаа мөшгцээ. Мөшгсөн тий. Тонгоо тэгсэн чинь би яг гүйгээл үсрээл эргээ харсан чинь дагаал үсэрч байгаа байхгүй аймар гоё. Би чи тэгэл баярлал дахиад дахимаа авчаал ирж үнсүүлээл аймар гоё байгаа. Бид хоёр чинь нэг хүн болцсон аймар гоё хамт олон. Тэр чи хурдсан шүү дээ. Цаг гаруй цаг 40 минут. 72 минут. Тий, тэгэхээр чин цаг 20 минут байхгүй. Цаг 20 минут барилдсан тий. Бэлтгэл нь сайн байсан манар мадар ноднин бол их сайн байсан. Бэлтгэл сайтай байсан. Өөртөө итгэлтэй байсан. Өөр надад гарахдаа хэлсэн л дээ. Өөрөө ах би таныг баярлуулна гэл. Гэхдээ яг халуун хүнд бол их удаа ч хэцүү байгаа юм шиг. Тэгээд яач бол ийч бол. Та өөрөө ч хялааж байгаас тэр дээр чинь. Нөгөө бөхч бас бас хангай аварга шүү дээ. Тийм ээ? Наад зүүн төрүүд яригдж байгаа. Тэр мунд эдгээр залуу аваргыг чинь өрсөлдөөн юм байхгүй юу? Тийм учраас тэгэл манай нараа бол өөртөө итгэлтэй байсан, тэвчээртэй байсан гол нь. Гол нь тэвчээр байхгүй тий. Тэгэхээр сайн байсан. Миний хувьд мэдэхгүй нэг мэдсэн чинь тэгэл их хүлээлттэй байсан. Тэгээд одоо яах бол ийх бол гэж өчнөө бодож байгаа тий. Яаж бол яаж иж байгаа л давчаа сайн бодож шээ. Бидний өөрөө тийм ч аваад гарсан бөхөө нэг цалдгаа даваа халтгуул. Тэгээ энэ чинь бүр төрийн наадмын тавын даваа, начийн даваа гэдэг энэ хүний чинь олон жилийн хөдөлмөр. Тэр ч гэсэн бас нэг болчоосай, цол болчоосай, цол авчаасай гээл. Тэгэл өөрөө ирэхгүй баярлсан баг та. Би чи өөрөө бас яг өөрөө бас жоохон юм үнэ л дээ. Жоохон хөөрөн үнэ л дээ. Тэгээд яг тэр өдөр яагаад ч мэддэг үнэхээр баярлсан. Тэгэл барилж байгаа орж ах яаж байгаа чи. Ингээл ерөнхийдөө ингээл зайлал ингээл хямарсан харцаар гал. За одоо яах бол гэсэн харцаар тий. Санаа зовсон харцаар л харна шнэ. Яг юм чи. Тэгээ хөөрхөө тэгэл нэгнийхээ адилх дэмжээл байж байгаа ч тэгээд. Тэгээ одоо шүү дээ цаг гарan барилдана гэдэг чинь яг бөхөө өргөнд бол хамаагүй бас нэг тий арай өөр шүү дээ. Тэр чинь тэр гадаа халуун яг өдрийн халуун тий. Нэг 30 гарцсан байсан байхаа градусан тий. Тэгэл их л тэвчээр л байсан да. Би бол одоо сүүлд нь бодох нэг л тэвчээр. Тий, тэгэл аргагүй тэр байгаа адилхан барилдаж байгаа бөхчүүдээ харахаараа зайлвал. Тий. Бүгд л халуун дарамт тест бүр ингээл. Ам нь гатаа бүгдийг нь харахаар тийм л зогсож байгаа миний ам гатаад байгаа юм чи эдгээр яваад бол үнэхээр хүнд байгаа юм чи. Би ч болж байгаа бол тийм болчих гээд байгаа. Цаг гарan зогссон юм чи. Тэгээд яалт бидний тэвчээр бөхчүүд өвдөж үнэхээр аймар тэвчээр л. Ерөөдөө засвал угаасаа дээр үеч тэгээ сайн засвал байхад сайн засвалтай байхад тэгэл бас нэг хоёр даваа гэдэг юу гэдэг лээ дээ бас нэг тийм би хальт сонсч байсан шүү. Засвал миний хувьд бол яг та тэгээд одоо удам тамирчин гэх юм манай сумын зан залтай хүн байсан. Тэгээ яг хоо сумандаа олон жил бүх зассан байхгүй. Тэгээ аавгаа би одоо энэ хүү шиг байхдаа л дагаад явдаг байсан. Тэгээд л өөрөө мэддэггүй. Яг бүхэн дуртайдаа л явж байгаа юм тийм ээ. Яалч удам дагаал явж шүү дээ дуртай. Удам багаад өөрөө бас бүхэн дуртай болохоор л. Тэгэхээр ойлголцож жил амжилт үзүүлэхээс ойлгохгүй бол хэцүү ш тийм хоёр дэш арчвал тийм ээ. Одоо ингэж шүү дээ. Засвалууд чи хоорондоос үзнэ шүү дээ. Тийм. Нөгөө талын засвалуудтай үзнэ шүү дээ. Нөгөө талын бас барьцан дээр бас өөр хүн байгаа. Би Наранбаатараа засаж байгаа. Нөгөө ханган аварга бас нэг өөрхөн засаж байгаа. А тэр хүн чанга аваргадаа бас юм зааж өгнө. Би Наранбаатартаа зааж өгнө. Тодорхой хэмжээний юм бол тэр чинь бас нэг хөөрхөн юу бас юу гэсэн. Ингээд дэшээ гээл тэр чинь хоорондоо айгүй мундаг үзнэ. Юу аймар гоё баярламаар байгаа тэр чинь омогшиж байгаа ахыг харчихлаа. Ямар гоё юм бэ гээл. Намайг ярихаас илүү ахыг л их ярина шүү дээ. Ямар хөөрхөн засвал ямар гоё чин сэтгэлээсээ баярлж байна гээл. Тэр нь одоо их гоё юм чи. Тэ? Ер нь бол комментэн доор ингээл харахад бол бичлэгэн дээр харахад бол ах засвал ах. Зүгээр л номер 1 яа аймар гоё баярлж байгаа. Хүүхэд баярлж байгаа шиг тэ. Яг тэгцэл гоё олон удаа. Тэр нэг надад аймар гоё санагдсан мундаг. Би бичлэгээ хараад мэдсэн шүү дээ. Яг өсөж байгаа би өөрөө мэддэггүй шүү дээ. Ирээл ус уух Наранбаатарыг тэгэл давуулчаал тэг ус уух гээд ирсэн чинь л бодлоо бичлэгээ орой үзсэн юм байна. Яг тухайн үед үз амжаагүй. Бас нэг даваа маваа гээд. Тэгээд нэг оройхон үзсэн юу вэ гайхсан шээ. 13 өглөө болсон чи юу? Яг дүүгийнхаа буянд ямар ч нэг баярласаа баярласаа. Ахыг бол одоо өсөрж баярладаг одоо хүмүүс янзаар л хөөрхөн яаж ярьж байгаа бах найз нөхөд те. Тэгэлгүй. Нутаг бус тэгэл чи өстө мундаг зассан шүү. Сэтгэлээсээ баярлж байна. Одоо тэнд дээр дараа өсөрдөг. Өсөрдөг. Яг л тэгж байгаа хаа. Тэгэлгүй яах вэ? Одоо тэгээ сайхан. Одоо тэгээ сайхан байж та. Сайхан сайхан ах дүү хоёр болоод явж илээ юм да. Одоо сайхан шүү дээ. Би одоо тэгэхээр бэлтгэл гарцсан. Ахаа та нэг тийм адар мах адар гэл одоо өөр ойрын дотны өнөө болгоцсон. Мах дуслах мах адар ах гэл. Тэгээд ах чи зага. Бүгдийг зохицуулж штэ бас. За одоо энэ жил бол ерөнхийдөө бас өмнөхөөсөө бас нэг тий дордуулахгүй шиг улам л дээшээ ахиулахыг л хичээж бэлтгэлээ хийж байна. Өмнө нь бас тухайн үед бас ямар яа тэр үед яаж бэлтгэл хийж ирсэн аа болж байна. Тэ тэрэн дээрээ тулгуурлаа бас ахиад нэг өөрчлөлт жоохон өөрчлөлт хийгээд бас орохыг хичээгээд цолоо ахиулахыг бас хичээнэ ямар ч гэсэн. Тэгээд наадын талбай дээр харагдах байх. Тэгээд дажгүй сайхан дээшээ үзчих хаа барилчих хаа. Энэ жил жоохон бие барина. Энэ жил бие барина. Та байг усад дүүтнээс нь шүү дээ. Энэ жил жоохон бие бариад нэг аштайхан засахгүй. Шал өөр үзүүлбэр үзүүлээд шал өөр болон бүжиглээд. Харин тий. За энэ жил сайхан бие бариад нэг тогтоо заснаа. Яг бас зарим тэгэл суралцж штэ тий. Зарим тэгээд жоохон муухай байна л гэдэг юм. Гэхдээ олонх нь юу лээ гоё л гэж хэлээ. Зарим тэгээд жоохон намтай байхгүй байх юм гэсэн ганц хүн байлээ л дээ. Яг олон хүн дотор тийм ээ. Янз бүрийн л хүний юу ш арын шин тий. Гоё шүү дээ. Яг өөрийн мэдэл өөрөө ингээд юугаар гаргаж байгаа болохоор тэгэл. Энэ жил гоё намтай байна. Аа тэгэл гарвал гаргах л хэрэгтэй шүү дээ тий. Нээлттэй л гаргах ямар хүнд таалагдах л өөрийнхөө байгаа. Айх байнга би хачин бол. Өө тэгэл яг хүмүүс сайхан дандаа сайн сайхнаар л гоё магтаал ярих юм шүү дээ. Тийм тэгэл авах нэг нь аваал сайхан. Тэгээ жоохон зарим нэг нь жаах тэгээд жоохон оройтож цол авч шүү гэх жишээ нэ тэ. Тэгээ хүмүүний өөрөх нь ур чадвар л бас мэдэгдэж байгаа ш. Би яг хөө тэгээд хүлээлттэй хүмүүс л да Наранбаатар бол тий. Тийм мундаг авьяастай хүмүүс бол яг хөө эрт цолоо авч болж тий. Сүүлийн Би яг хөө суралцаа 3 жил үү тий. Тий хичээгээд ерөнхийдөө өөрийнхөө хэмжээ зүтгээд авч байгаа цол болохоор бас яг хөө мундаг хөдөлмөр л дөө. Хүмүүс их сайшаагаа магтаалтай л байт сайхан. Тэр магтаалыг харин зөвөр хүлээгээд сайхан ингээд шингээж аваад өнгөрөөд авах шиг л даруухан байхыг л хичээдэг шүү дээ өөрийнхөө. Манай ах чинь хүүхдийн зуслан дээр аваачнаа яана гэх. Тэгсэн чинь хүүхдийн зуслан биш болж таарад нөгөө нэг их Монголын хүчит дэвжээний бэлтгэл дээр аваачаад тэгээд тэнд гүйж харайгаад ер нь бүх рүү яг шагаагаад орсон л доо. Тэгэл намайг Ойд багш, Төвчин багш хоёр дээр авчиж шавь оруулаад аав ах хоёр. Тэгэл гараагаа энэ хүүхдийн цагаан зуслангаас эхэлсэн дээ би. Өө энэчнээс үү? Тий хүүхэд байхдаа л би чинь яг 2009 оноос л багш дээр ирж өглөө болгон гүйдэг, өглөө болгон багшийнхаа ойр зуурын гарын үзүүрт ингэж юм хийж явж эвдүү суугаал явж идэг хүүхдээс. Тэгэл яг гайгүй томроод 10 10 жилээ төгсөөл оюутан болоол тэгээ ер нь гайгүй ойлгож ирээд бүх рүү орсон доо. Гар бүхийн гараа бол яалч гэн цагаан нуцслаа яг эндээс энэ хайрханаас эхэлсэн. Тэгээ нарын өндөр хайрханаар чинь гүйнэ. Тэгээд доошо та хэдийн сайн ирсэн замаар чинь гүйнэ. Байнгын л тийм байлаа шүү дээ сайхан. Одоо манай гэр шиг яг л адилхан зурсан шиг.. За тэгээд дүүдээ яг тэгэл гол нь бэртэлгүй бэртэхгүй шиг сайхан олон ч сайхан барилдаа цолоо ахиулаад би нэг зан болчихоосой гэж боддог дүүгээ. Зан гоё цолж те. Монгол улсын зан болчихоосой гэж боддог. Гол нь тэгээ бэртэлгүй байх хэрэгтэй те. Хамгийн гол нь бүхний хамгийн том дайсан чинь бэртэл шүү дээ. Тэгээ бэртлээ солуур тогтой томоотой. Тэгээ манай нараа угаасаа сайхан хүн дээ. Тогтой томоотой. Дүүгээ яг сайхан зан болоосай л гэж ерөөе дөө. За баярлалаа. Тэгээ энэ жил хичээгээд зам болчихоо дахиад уулзъя да тий. Баярлалаа. Тэгээ миний хувьд бол яг ах бас тий. Мөрөн дээрээс өчнөө бол ахиа сайхан цолдонгууд, аварга арслангууд, начингууд, цолдонгууд бүгдийг сайхан төрүүлээрэй тий. За баярлалаа. Тий. Тэгээ сайхан эрүүл их хамгийн гол нь сайхан тий. Эрүүл байх хэрэгтэй хүн чинь хамгийн гол нь. Тэгж байж л олон амжилт гарч ирнэ шүү дээ. Хүн эрүүл байж ич. Өрхийн үйлчилгээний шинэ эхлэл. Mobi Home.